Намайг гадуур юу гэж яриад байгааг мэдэж гин үү чи? Тий, мэдсэн. За унш. Эхнээс нь би сонсъё. Унших уу те? Далдайсан хүүхэн үхээсэй. Надад ч угаасаа миний оюуны чадвар бооцгсон татаргаж өгч байгаа шүү дээ. За эднэрээ болж ингэж уйлна гэж байсан. Тийм шүү дээ дарга, тийм шүү дээ дарга. Энэ балай сэтгцийн өвчтөй юм уу? Ийм усан дурааку төрд гарахаар яаж Монгол улс өөдтэй байх юм бэ? Бүгдөөрөө тэмцэцгээе гэх дарга. За зөв. Төрийн ордон тоглоомын газар биш шүү. Ард түмэн сонгосон юм чинь буцаагаад буулгаж болно шүү гишүүн гуай. Дүгэр сүрэн мөнгөн шагаа гинэ. Оо тэг буцаагаа буулгах хэлэхгүй юу? За дараагийнх нь. Пизда яаж ийм эргүү аугайг сонгодог байна? Бүр цайрчихсан аугаа байна штт. Аль тойрог хаанаас гарсан хэн гэдэг гишүүн бэ? Тэмцэе монголчуудаа. Ганаа гаяа гинэ. За дараагийнх нь. Ёс зүй алга сэтгүүлчдийг хүн гэж үзэхгүй байна. Мөнгөтэй хүн хүн харагддаг болжээ. Чука чука гинэ. Facebook руу н ороод хар даа. Зургийг хараад та. Бүдүүн аугаа байна. Надаас хэрэг. Там я. Яа үстэй. Амар юм. Тэр мэдээж. Бүтэхгүй пизда шүү. Хуульгүй улсад байгаа юм шиг ярьж ин да гинэ. Наа чи харин яасан аятайхан коммент вэ тий? Хамгийн гайгүй улсад байгаа гэл үү ямар амар голыг олж молж хэлдэг юм бэ энэ хүмүүс чи бас. Нэм гаваа цэцгээ хөрөнгийг нь хураах хэрэгтэй юм байна шүү дээ. Гэ уйлж. Хурааж барах юм болов уу? А? Миний хөрөнгийг хураагаад тий агуулах газар байгаа юм уу? А? Одоо тэгээд хаана багтах вэ? Тий? За дараагийнх нь. Ямар их зантай гэж. Одоо хэлчих. Их зантай гिचи ямар байдгийг үзүүлэхэд хоёрт. Үгүй. Яагаад байгаа юм бэ дүү нараа? Аа? Инээдтэй байна уу? Үгүй. Инээдтэй байна уу? Инкма? Үгүй. Дараа ерөөсөө инээдтэй алга. Чи яагаад инээгээд байгаа? Чи тэнэг юм уу? За. Аа? Аниагаараа тоглохоор юугаараа тогло гэдэг билээ? Миний талаар дандаа сайн сайхан эерэг одоо дунд нь юу байдгийг магтуул. Ойлгосон уу? За ойлгосон. Уучлаарай дарга. За энэ чи яах вэ? Юу яах вэ? Бангкок явъя дөө.